Би бас үг хэлнэ. Тэгэхээр энэ удаагийн засгийн газар бүрдэх үйл явц үргэлжилж байна. Өнгөрсөн он жилүүдэд за миний одоо сүүлийн 10-р жилийн хугацаанд сэтгэл зүрхэндээ явж ирсэн зүйл бол Монгол улсын гүйцэтгэх мэдлийг бэхжүүлэх ерөнхий сайдыг хүчтэй болгох энэ бодлого байсан. Энэ бодлогын төлөө би нөхдүүдтэйгээ хамтхан зүтгэсэн. Сүүлийн 2 жилийн хугацаанд ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлэхийн хүрээнд бол нэлээд одоо хөгжиж ажилласан. Одоогийн ерөнхий сайд бол бусад үе үеийн бүх ерөнхий сайдаас илүү эрх мэдлэлсэн ерөнхий сайд. Энэ эрх мэдлээ эдлэх хэсэг нь одоо оюу эрдэн ерөнхий сайдаас хамаарах нь байна. Урд үеийн өмнөх ерөнхий сайдууд ийм хэмжээний эрх мэдэл эдэлж байгаагүй. Тэгээ манай засгийн газрын хувьд бол хоёр том зорилт байна. Их хурлын өмнө тулгарч байгаа. Нэгдүгээр нь ковидтэй тэмцэж вакцинжуулах ажлыг амжилттай хийх. Хоёрдугаар нь энэ эдийн засгийн хүн цохилтонд хүрсэн айл өрхүүдэд хамгаалах дэмжих бодлого. Хувийн хвшлийг мэдээж хамгаалах ёстой. Гэхдээ юун түрүү өнөөдөр бидний бүлтийтл хараа сууж байгаа болсод байна. Энэ цагаан сар өгчөө цагаан сарыг урамшуулах гэдэг байгаа ш. Энэ 2-3 дугаар сард айл өрхүүдэд дэмжлэг хэрэгтэй байна. Хүүхдийн мөнгө маш их тус нэмэр болж байгаа нийгмийн халамжийн бусад асуудлууд. Энэ ажил дээр бүх хүч анхаарлаа тавих ёстой. Ковидын үеийн засгийн газар гэж би өмнөх засгийн газараа хэлж байсан. Амжилттай ажилласан. Амжилттай ч ажиллаж байгаа. Хэдийгээр хүн шүүмжлэл дунд явсан ч хэлээ гэсэн. Тэр энэ засгийн газар маань одоо магадгүй энэ 2-3 дугаар сар тун амаргүй сар болж магадгүй. Бага хүч нөөц болцоогоо энэ лүү чиглүүлэх ёстой. Хоёрдугаарт би нэг зүйл санаа зовж байгаа. Засаг захиргааны нутгийн үндэсний дэвш түүний удирдлагын тухай хууль шүүхийн хуулиуд гарсан. Нэг нь би ахалсан, нэгэнд нь орж ажилласан. Шинтгэл бол хар чулуу болсон ямар нэгэн үйл ажиллагаагүй бол хүлээмжшүүрэхгүй шүү. Ямар ч засаг байсан, ямар ч хүн байсан. Улсын их хурлын санаачлах, манлайл бүх чиглэлээр үзүүлж байгаа. Одоо энэ нэгжийн үйл шүүхийн хуулийг биелүүлэх ёстой. Мөрдөж ажиллах ёстой. Сүрж биш. Шүүхийн хуулийн дээр одоо Нямбаатар сайд маань өөрөө одоо дэмжиж орж ажилласан. Гэхдээ сануулч хэлэх юм байна. Хойлбарсан байр суурь баримтлажсэн шүүхийн хуулийн дээр. Ийм байдал гарах юм бол хатуухан энд асуудал тавина шүү. Мэдээж дэмжлэг хүч бол нөөц болцоогоор бол улсыг хурл хангалттай дэмжиж ажиллана. Энэ жилийн хамгийн чухал бол үндсүүлийн оруулсан нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх үүрэг эргэцээ өсгөхлийн маш олон хуйлууд байгаа. Мэдээж ерөнхий сайдын хувьд бол засгийн газраа хатуу удирдах ёстой. Ер нь бид нар бол ерөнхий сайдаас олон юм нэгтдэг. Явж явж дэлхийн улс орнуудын хамгийн чухал ерөнхий сайдын үүрэг бол засгийн газрын гишүүдэл удирдах юм. Засаг захааны аппаратаа удирдах юм. Хаамаагүй бусад асуудалд бол ороод явах тэр юм бол буруу. Монголд одоо бүх юм руу ордог юм л юм байна шүү дээ. Ерөнхийлөгч нь бүх юм руу орно. Ерөнхий сайд нь бүх юм руу орно. Их хурлын гишүүд нь. Тэгэхээр сайн засаг гэдэг бол бүх юм руу ордоггүй, шат шатандаа ажиллаа хийж хариуцлага хүлээх явдал байна. Тэгээд энд яг засгийн газрын бүтцийг харсан. 50% шинчлэгдсэн байна. 38 настай залуу нь байна, 65 настай ахмад нь байна. Мэргэжлийн хандлагатай засгийн газар байна. Би гендерийн мэдрэмжтэй засгийн газар байгуулаасаа гэж хүсэж байсан. Үнэхээр одоо бас энийг харж ингэж оруулж ирж байгаад бас баяртай байна. Тэг хамгийн чухал юм бол өнөөдөр энэ 2021 онд бол хамгийн одоо энэ төр засгийн өмнө иргэдийнхээ өмнө бидний хүлээх үүрэг бол ковидыг ялах явдал болж. Тэг ковидыг ялсан ийм засгийн газар байгаасаа гэж хүсэж байна. Энэ чиглэлд энэ засгийн газрын гишүүд бие биенээ дэмжиж баг болж бодлогоо гаргаж бодлого ялна гэдгийг бол харуулж одоо биднийхээ өмнө бол бас энийг томилгдсан энэ юмыг ачааг үүрч яваасаа гэж хүсэж. Засгийн газрын гишүүд одоо эрхэм гишүүн гон зэргийн тэмүүл